Хоолой маань сайн сэрээгүй байгаа. Гэхдээ миний хоолой сайн сэрээгүй, одоо би жоохон ядарсан, миний хоолой муу байгаа гэж эхэлж бодох юм бол хүрэхгүй угаасаа. Тэгэхээр юу гэж бодох вэ гэхээр би гоё амьсгаагаа аваад амьсгаан дээрээ тулаад энэ өнгийг дуулахаар аягүй гоё, энэ дууны оргил хэсэг над маш гоё таалагддаг. Тэгэхээр би энэ гоё хэсгийг би дуулж чадна гэж өөрийнхөө бодлоо удирдан. За, чамд бол угаасаа энэ гоё өнгө нь байгаа. За, хоолойны ч өнгө нь. За, хоёлаа оо гэдгээс явъя за юу. За, тэгэхээр эхнээсээ авахуулаад жишээлбэл уул руу ингээ машинтай гарахад би энэ уулыг давж чадахгүй штэ, буцъя буцъя хот руугаа буцъя гэдэггүй үстэй. Давж гарахдаа тэр уул руу яахдаа яадаг билээ, хаазаа гიშгээд харин ч бүр явдагтай адилхан дуун дээр бас адилхан шууд хаазлаад минийх одоо арай дээр болсон тийм түрүүнийхээс. Тэгэхээр би хаазаа гიშгэнэ гээ би шийдсэн байхгүй юу? Тийм. За. Хоёлаа энэ хэсгээс явъя. Сайн байна. Одоо И-гээр за юу. Инээмсэглээд илүү чанга явна за юу. Сая эхнийхээ аюу гоё болсон байлаа.